За нийслэл болон хөдөө орон нутагт бууны болон жижиглэнгийн худалдаа эрхэлдэг эрхэм бизнесмен танд хүргэх нэгэн таата мэдээлэл байна. Учир нь яг одоо би Нарантуул олон улсын худалдааны төвийн за өргөтгөлийн зүүн талд байрлах Замбала бууны төв дээр хүрэлцэн ирээд байгаа. За тэгэхээр эрхэм бизнесменүүд та бүхэндээ зориулаад Замбала за бууны төвийнх нь маань за маш их олон боломжийг та бүхэндээ олгож байгаа юм байна. За ер нь Замбала бууны төвийн тухайдад гэх юм бол за Монголд үйл ажиллагаагаа явуулаад маш их олон жил болж байгаа. Маш их туршлагатай хамт олон байдаг. Тэгэхээр Замбала бууны төвийн маань тухайдад гэх юм бол за хүнсний жижиглэнгийн болон бууны худалдаа эрхлэгчидтэй захын үнээс ч доогуур үнээр 1000 гаруй нэр төрлийн бараа бүтээгдэхүүнүүдийг худалдан борлуулдаг. За тийм ч учраас одоо хэрэглэгчдийн хамгийн найдвартай түншээр маш их олон жил шалгарч байсан. За ийм туршлагатай хамт олон байдаг. За үндэсний шилдэг үйлдвэрлэгчид болон импортын хамгийн чанартай баталгаатай хүнс ахуйн бараа бүгдийг нэг доороос за бүр захын үнээс хамгийн хямдаар авах боломжийг одоо зөвхөн Замбала бууны төвийнхэн та бүхэндээ олгодог. Шин төрлийн бэлэн гоймгуудаас энд ирсэн байна. За тухайлхан бол за энэ Оросын холбооны улсад үйлдвэрлэгдсэн бизнес ланч бэлэн гоймны тухайдад гэх юм бол за ийм олон төрлөөр энд ирсэн байх шиг. За тухайлхан бол энэ шинээр ирсэн миний бэлэн гоймны тухайдад гэх юм бол та бүхэн 1460 төгрөөр худлаа боломжтой. За мөн одоо Оросын холбооны улсад үйлдвэрлэгдсэн бэлэн ланч гоймг гэхэд 1450-аар. За мөн ноншимийн бас гоймгуудыг та бүхэн маш сайн мэддэг тийм ээ. Жижиг аяхтай гоймгуудыг та бүхэн маань эндээс 1180 төгрөөр худлаа боломжтой байгаа. За бэлэн ланч жижиг аяхтай гойм 1000-аар. За Японы одоо ясны шилтэй гойм гэдгээр нь маш сайн мэддэг бас амт сайн чанартай. За энэ жижиг савлгаатайг нь бол 1300-аар, том савлгаатайг нь 1500 төгрөгөөр. За гихмэлч нь маш олон төрлийн бэлэн гоймгуудыг та бүхэн маань за эндээс мөл хамгийн хямдхан үнээр худалдаа авах боломжтой байгаа. За яг одоо би чихрийн хатасаг дээр хүрэлцээр өгдөн. Тэгэхээр Оросын алдар Дрошин брендийн за эдгээр чихрнүүдийн тухайдаа гэх юм бол за 1 болон 2 кг-аар савлагдсан за ийм чихрнүүд байж чадчих шигтэй. Тэгэхээр тухайлхан бол за Дрошин брендийн за хүмүүсийн маань хамгийн хидэг дуртай за энэхүү 90-ийг гихэд чинь та бүхэн маань за 6800 төгрөгөөр худалдаа авах боломжтой. Харин дараагийн одоо хүмүүсийн ялангуяа хүүхдүүдийн маань хамгийн хидэг дуртай чихэр бол за энэ сайхан сүүтэй чихэр байдаг. Тэгэхээр энэ чихрийн маань тухайдаа гэх юм бол та бүхэн маань за 4800 төгрөгөөр худалдаа авах боломжтой. За та бүхний хамгийн амтлах хидэг дуртай хөгшөлт хүүхдүүд бүгдээрээ дуртай чихэр бол Барбарас байдаг. Тэгэхээр Барбарас гэхэд та бүхэн эндээс 3500 төгрөгөөр худалдаа авах боломжтой байдаг. За гэх мэтчлээ эдгээр Оросын холбооны улсад үйлдвэрлэгдсэн амт чанараар хэдэнэ монголчуудад маань танил болсон чихэрнүүдийг та бүхэн маань за хамгийн хямдхан үнээр зөвхөн Замбала бууны төвөөс худалдаа авах боломжтой байгаа. За дараагийн тасаг буюу за нөөшлсөн бараа бүтээгдэхүүний тасгийг бас та бүхэндээ танилцуулъя гэж бодож байна. За жишээлх юм бол та бүхэн Cover брендийг бас маш сайн мэддэг болсон. Тэгвэл энэ Cover брендийн барааг агуулгын үнээр та бүхэн худалдаа авах боломжтой байгаа. За тухайлхам бол Cover брендийн за чавгыг гэхэд та бүхэн эндээс 4600 төгрөгөөр бууны үнээр худалдаа авах боломжтой байгаа. За энэ Cover-ын хадны варианы гэхэд та бүхэн маань өрдөө 5300 төгрөгөөр буюу зах зээлийн хамгийн хямдхан үнээрээс худалдаа авах боломжтой байгаа. За бид бол сүүлийн үед үндэсний үйлдвэрлэлийн үнхээр дэмждэг болсон. Тэгээ үндэсний шилдэг үйлдвэрлэгчсэн бас их холноор гарч ирж байгаа. За тэдний нэг нь бол яа харахгүй Багро байдаг. Тэгэхээр Багрогийн амтад чавны комподи гэхэд та бүхэн эндээс 3850 төгрөгөөр, за хар чавны комподи гэхэд 3120 төгрөгөөр, гүзээ эзэгний комподи гэхэд эндээс өрдөө 5300 төгрөгөөр худалдаа авах боломжтой болж байгаа. Мөн үндэсний шилдэг брэнд болох за газар шимийн маань тухайдаа гэх юм бол за мөн л одоо бүхэл бүтээгдэхүүнүүд за үйлдвэрхөө үнээр энд тодталдагдж байгаа. Тухайлхам бол 550 грамтай алаг салаатыг 1770 төгрөгөөр, уяг салаатыг 2080 төгрөгөөр, харин виданы уяг салаатыг гэхэд та бүхэндээс 1880 төгрөгөөр гэх мэтчлэн үндэсний үйлдвэрлэхээ бараа бүтээгдэхүүнүүдийг за мөн л одоо хамгийн хямдхан буюу за бууны үнээр та бүхэн худалдаа авах боломжтой байгаа. За хамгийн сайн эрүүл мэндэд хэрэгцээтэй бүтээгдэхүүн бол яхаа аргагүй хүрэм анжингийн нөөш байдаг. Тэгэхээр энэ нөөш гэхэд та бүхэн маань за 1650 төгрөгөөр худалдаа авах боломжтой байгаа. За эдгээр нөөшлсөн болон дарсан бүтээгдэхүүнүүдийг за мөн л одоо хамгийн хямдхан буюу захаа үнээс ч доогуур үнээр авах боломжийг за та бүхэндээ Замбалагийнхан маань олгож байгаа. За энэ Замбала бууны төвийн маань тухайдаа гэх юм бол за хэрэглэгчид болон худалдаа авч та бүхэндээ бас хамгийн ойр үйлчлэгийг үзүүлэх зорилгоор та бүхэн маань эндээс бараа бүтээгдэхүүнүүдийг худалдаж авсан тохиолдолд за энэ замдаа аваад явхад эвтээхэн байлгах үүднээсээ бүхэл төрлийн одоо хайрцаг сав баглаа боодлын үйлчлэл эднийхэн маань тусгайлан бас энд бэлтгэсэн байгаа юм шүү гэдэг бас энэ донцлон зүйтэй авах. За магадгүй та хөдөө орон нутгаас захиалгыг шууд утсаараа өгөх боломжтой байгаа. Тэгэхээр Замбала бууны төвийн маань дэлгэцийн доор гарч байгаа утас руу та яг одоо захиалаад газар шимийн бүтээгдэхүүнээс одоо тэдэн хайрцагийг виданыхаас тэдэн хайрцагийг бааруугийнхаас тэдэн хайрцагийг одоо тийм төрлийг нь гэдэг юм уу бүх зүйлээ захиалхаан болов за таны одоо байгаа газарт тань хүргэж өг унаанд хүргэж өг бас ийм сайхан шинэлэг үйлчлэгийг энд нээснэг бас давхар онцлогон зүйтэй болов гэж бодож байна. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол та бүхэн маань Монгол орны аль өнцгөөс та бүхэн маань хүсэн бараа бүтээгдэхүүнээ бөөнийхөн үнээр захиалаад авчих
За ийм боломжийг бол бас эднийхэн маань олгож байгаа маань. За ер нь хэрэглэгчд маань сүүлийн үед бас эрүүл мэндтэй маш их анхаарах болсон. Тэгвэл энд Япон улсад үйлдвэрлэгдсэн хамгийн сайн чанартай за цагаан будааны дээд зэргийн сортыг 5 бүмэн 1 кг-ийн 7950 төгрөгөөр худалдаа авах боломжтой байгаа. За мөн одоо Америкийн нэгэн улсад үйлдвэрлэгдсэн Kirkland-ийн цэвэр одоо байгалийн гаралтай 100% зөгийн балык хэд та бүхэн маань эндээс мөн одоо хамгийн хямд хуунаар худалдаа авах боломжтой. За мөн кофений тансаг амт үнэрэнд дурлагцтай зориулсан таатай мэдээлэл өгөн. Тэгэхээр үрлэн кофений маань тухайдад гэх юм бол за энд 2 кг-аар савлагдсан үрлэн кофег та бүхэн маань худалдаж аваад за нёгийг авах юм бол за нёгийг бас давхар та бүхэндээ үнгүй бас өгч байгаа юм байна шүү. За тэгэхээр ихэм хэрэглэгч та бүхнийг бас энэ боломжийг бүр алдаарэ гэж хэлмээр байна. За дараагийн тасгийг та бүхэндээ танилцуулъя гэж бодож байна. Тэгэхээр энд зөвхөн хүнсний бөөний худалдаа төдийгүй за бүхэл төрлийн гэр ахуй юм болон ахуй хэрэгцээний бараа бүтээгдэхүүнүүдийг бол худалдаадаг. Ялангуяа замбаалаа дэлгүүрийн манд тухайдад гэх юм бол Японы алдарт Илимой брендийг оруулж ирээд бас 3 жилийн үрэг үзэж байна. Илимой брендийн Note Salvet гэхэд та бүхэн эндээс 7000 төгрөгөөр за энгийн өдр тутмын оо цаасан салфет гэж нэрлдэг манайха өөр нэгсээ оо ийм оо гоёмсог цаа баглаа бодолтой цаасан салфет гэхэд эндээс ердөөсө 2490 төгрөгөөр та бүхэн маань худалдаа авах боломжтой байгаа. За галт тогооны тасалвчтай салфет байж байна тийм ээ. За дотроо 2 ширхэгтэй энэ салфет гэхэд 3850 төгрөгөөр мөн 12 ширхэгтэй Илимой брендийн нойлын цаасаг гэхэд та бүхэн маань 16900 төгрөгөөр худалдаа авах боломжтой гэж. За ялангуяа одоо намар цаг бол найр хормын цаг байдаг тийм ээ. Тэгэхээр найр хормонд ялангуяа хамгийн дотны хамгийн хайртай хүмүүстээ өгөхд хамгийн тохиромжтой бэлэг бол ялангуяа Японы Учино брендийн алчуурнууд байдаг. Тэгэхээр энэ бэлэгний сетний маань тухайдад хэм бол замнал одоо онцгойлог хямдхан үнээр энд худалдаалагдаж байгааг бас онцлон зүйтэй болов уу гэж бодож байна. За замбала бөөний төвийн тухайдад гэх юм бол Америкийн алдарт Avanti брендийн хамгийн гоёмсог тансаг за ийм байны болон нүүр гарын гарын бас алчуурнуудыг бас эднийхэн маань оруулж ирдэг. Өөрөөр хэлэх юм бол энэ хүү Avanti брендийг маань зөвхөн замбалагийн салбаруудаас та бүхэн маань олох боломжтой гэдгийг хэлмээр 100% цэвэр хөвөн даваа материалаар хийгдсэн. А мэдээж хэрэг одоо чанартай савцаар нэгсэн учраас өнг будаг гардаггүй зам угаа тусмаа зөөлрдөг гэх зэрэг маш олон төрлийн давуу талууд бол за Avanti брендэд маань бол байдаг. Тэгэхээр алчуурнуудын маань хувьд хэм бол бас хэмжээнээсээ шалтгаалаад өнүүд маань харилцан адилгүй байгаа. Тэгэхээр та бүхэн маань гэрээхээ дотоод өнг за байны өрөөнийхөө интерьерт тохируулаад бас эндээс хүссэн өнгийнхөө байны алчуурыг бас сонгох боломжтой байгаа юм шүү гэдэг энд онцлон зүйтэй авах гэж бодож байна. Тэгэхээр энэ хүү алчуурны маань хувьд хэм бол за үнэхээр бас тансаг хийцтэйгээс гадна за алчуур болгон дээр маань мөн одоо маш гоёмсог хээ болон хатамлуудыг бас оруулж өгснөөр за энэ хүү Avanti брендийн маань онцлог бас давуу тал маань оршдог байгаа. За хэрэв та Avanti брендээ сонгосон бол за алчууртайгаа бас хослуулаад за ийм одоо Америкийн нэгдсэн улсад үйлдвэрлэгдсэн хамгийн сайн чанартай байны өрөөний комикч бас хамгийн хямдхан үнээр худалдаа авах боломжтой байгаа. Гэрээ эзэгтэй нартай зориулах нэг таатай мэдээлэл байна. Тэгэхээр байны өрөөнд зай эзэлхгүй за суултур ард байрладаг за энэ тавирыг бас та бүхэндээ санал болгох гэж бодож байна. Тавирын маань та бүхэн 142500 төгрөгөөр худалдаа авах боломжтой. За тавирын маань нэг тавир дээр гэхэд за 7-8 кг хүртэлх одоо ийм даацыг даах чадалтай за ийм одоо сайн чанарын тавир байж байгаа. 3 дахь тавиртай за ялангуяа одоо хүүхдэд манаас ойртуулж болдгоо төрөл бүрийн бас шингэнүүд байдаг. Тэгэхээр угаалгын шингэнүүдийг гэхэд хүүхдийн гар өрхгүй хэсэгт тавьж болох ч үгүй. За хэрвээ та хорим найранд өргөцсөн бол бас энэ хүү замбала бөөний төвөөс хамгийн хямдхан үедээ гэр ахын бараануудыг бас худалдаа авараа гэдэг хэлмээр байна. За мөн орон зайн хамгийн төгс зохицолтойгоор хийгдсэн эдлгийг удаан даах чанартай олон үлдэлтэй галт тогооны болон байны өрөөний эдгээр тавируудаас та бүхэн маань сонгож болно. За гэрээхээ орчинд тохируулаад эдгээр тавирнуудын маань хувьд хэмлээ за сунгаж болон за багасгаж хэрэглэх боломжтой. За мөн одоо хамгийн сайн зөв шийдлэр хийгдсэн за эдгээр галт тогооны маань тавируд уу аяг шаазан хатагчуудыг бас та бүхэн маань за мөн л одоо хамгийн хямдхан үнээр цөм замбала бөөний төвөөс та бүхэн маань худалдаа авах боломжтой байгаа. Замбала бөөний төвөө маань тухайдад гэх юм бол за хэрэглэгчдийнхээ санал хүсэлт дээр тулгуурлан бараа бүтээгдэхүүнүүдэд оруулж ирдэг. За тун удахгүй бас замбала бөөний төвөө маань оруулж ирэх гэж байгаа эдгээр Япон брендийн бараа бүтээгдэхүүнүүдийн тухайд за хүүхдийн амны хөндөй болон сүүн шүдийг гэмтээхгүй байх, хоол боловсруулах эрхтэн системийг чочроохгүй байх зорилгоор маш бага хэмжээгээр элдв будагч үзэс болон хими найрлаггүйгээр үйлдвэрлэгдэж хүүхдийн сонирхлыг төрүүлэх үс хэлбэр хэмжээтэй өнг үзэмжтэйгээр савлагдсан гэдгээр бас онцлог давуу талтай байгаа. За жишээлх юм бол энэ чихрийг бас тавгад танилцуулъя гэж бодож байна. Тэгэхээр хүүхэд яг одоо задлаад нэг удаа идэхэд тохиромжтой хэмжээгээр бол савлагдсан энэ ирзэний чихрийн маань тухайдад гэх юм бол за маш олон төрлийн жимсний амттайгаар энэ орж ирсэн байх ч гэдэг. За мөн одоо хүүхдүүдийн маань хамгийн хайртай үлгэрийн баатруудын дүрстэл бүхий юм хөрхөн ирзэний чихрүүдийг бас энэ хамгийн амтханаар оруулж ирэх гэж байгаа юм байна. За энэ ирзэний чихрүүдийн маань тухайдад гэх юм бол за мөн одоо өөр өөр төрлийн за жимсний амттай. За замбала дэлгүүрийн маань хувьд гэх юм бол 8 нэрийн бүхий төрлийн хүнсний
нутгийн бүтээгдэхүүнүүд дээр үйлчлээд тэгээ хөдөө орон нутагт та бүхэн маань яг одоо дэлгэцэн дор гарч байгаа утас руу утастаад за хамгийн одоо өөртөө хэрэгцээтэй байгаа бараа бүтээгдэхүүнүүдийг за тоо ширхэгээр нь замбала төв рүү маань захиалаад за хүссэн өөрийнхөө орон нутг руу явдаг унаандаа бас хөргүүлээд авах боломжтой юм шүү гэдэг бас дахин дахин онцлох нь зүйтэй болоо гэж бодож байна. Хамгийн чанартай хамгийн эдлгээтэй хамгийн зөв орчинд бараа бүтээгдэхүүнүүдэд хадгалдаг за мөн одоо эрүүл ахуйн чанарын шаардлагыг хангасан бараа бүтээгдэхүүнүүдэд хэрэглэгчдэд хүргэдэг замбала бөөний төвөг та бүхэндээ танилцууллаа.